Сайн байцгаана уу? Налуучуудаа хайр түгээе. Мэндчилгээ хүргэлтийн хамт олон маань ээлжид төрсөн өдрийн эзнийг гэнтийн бэлгээр баярлуулахаар энэ цаг мөчид эрхэм хайртай найз бац цэцэгтэй Гамбаяр Хонгорзол нараас нь хаяглан илгээсэн чин сэтгэлийн илгээмжийг уламжлах гэж байна. Хамтдаа төө зайгүй ихээр үерхэж нөхөрлөсөн андын сайхан сэтгэлийг гэрчилцгээе. Сайн байна уу та? Баярын мэнд хүргэе. Сайхан баярлаж байна уу? Мэндчилгээ хүргэлт маань үргэлжилж байна. Эрхэм үзэгчид, та бүхэнд ээлжид шинэхэн дугаараа бид яг одоо төрсөн өдрийн эзэн Батцэцэг хэмээх бүсгүйтэй үргэлжлүүлж байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе, төрсөн өдрийн мэнд хүргэе. За, баярлалаа. За, мэдээж ирсэн хэрэг явдал маань таны хорвоод мэндэлсэн хосгүй баяртай шууд холбоотой байна. Манай хамт олноор дамжуулж танд нэгэн сайхан сэтгэлийн илгээмж ирснийг дааж ядан ирлээ. Тэгэхээр мэдээж нэвтрүүлгийнхаа эхэнд хүн болгоноос асуудаг асуултыг танд бас би тавимаар байна. Ер нь тун гэнэтийн л байх шиг байлаа. Гэртээ байхад нь учиргүй дуудаад ер нь хэнийг гэж бодож байна? Таамаглаж байгаа юм байна уу? За, одоо бол сайн мэдэхгүй л байна. Найз нөхдүүд маань юм болов уу гэж бодож байна. За, тэгвэл эхлээд хоёулаа бэлгийг гардаж өгөхөөс өмнө нэг сайхан сэтгэлийн үгсийг хамтдаа сонсох хэрэгтэй. Хэрэв зүйн анхааралтай сонсвол бэлэг хэнээс бас ямар учиртай вэ гэдг нь тодорхой болдог юм шүү. Тэнгэр нурж тэнгис ширгэж байсан ч бид хамтдаа найзууд, хазгай гიშгэж халтарч унж байсан ч бид хамтдаа найзууд гэж хаанц хэзээ ч сэтгэл зүрхэнд минь ойр байдаг. Эрхэм хайртай найз минь чамдаа төрсөн өдрийн гал халуун мэндийг хүргье. Айлчлан ирсэн нас нь аз жаргалаар дүүрэн, учран золгосон нас нь уян гэгшгээр дүүрэн байх болтугай. Хэзээд хаанд ч бие биенийгээ үгүйлэн санах тийм нэг нандин холбоос бидний дунд байдаг юм шүү найзаа. Төрсөн биш ч гэсэндээ төөрөлдсөн хувь заяагаар учран золгож, төрснөөс өөрцгүй төө зайгүй ихээр үерхэж нөхөрлөж нартад биесийн түших найз минь чамдаа баярын мэнд хүргэе. Бас чин сэтгэлээс аз жаргалын дэдийг хүсье гэж энэ цаг мөчид найзуудын зүгээс, тэр дундаа хайртай найзууд Гамбаяр, Хонгорзол нарын зүгээс ийм гоё бэлэг илгээсэн байна. За, төрсөн өдрийн мэнд хүргэж бэлэг гардуулъя, хүлээн авна уу? За, баярлалаа. За. За, тэгээд Батцэцэг, манай Монгол түмэнд нэг гоё дуу байдаг. Найзаар минь намайг таньдаг учиртай гэж. Ингээд харсан чинь ландын сайхан нөхөрлөл ээдээ түнчиг олон жил үргэлжилж байгаа аятай. Тэгээд найзууд нь хэлэхдээ бас жоохон гомдоочихсон байгаа. Тэгээд уурлуулж гомдоож үл ойлголцол гардаг. Тэгээд тэр бүхэнд уучлаарай. Хамгийн гол нь хайрлаж хүндэлж явдаг бид бүхнээр уламжлуулсан. Одоо хоёулангийн дүрсийг бас үзээд сууж байгаа. Бэлгэний эзэдээ сэтгэлээсээ хуваалцъя. За, найзуудтаасаа их баярлалаа. Гэнтийн байж чадлаа л гэж хэлмээр байна даа. Би харин өнөөдөр залгахыг аймар их хүлээж байсан. Тэгээд залгахгүй болохоор нь гайхаад байхгүй юм. <coughs> Тэгээ баярлалаа. Гэнтийн байж чадлаа, баярлалаа л гэж хэлье. Хайртай шүү. За, баярлалаа. Тэгээд эрхэм бүсгүй танд бас төрсөн өдрийн мэнд хүргэе. Танай найзуудад эрүүл энхийг хүсье. Сайхан баярлалаарай. За, баярлалаа. Танд ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье. Баярлалаа.